Өөрийн хүсэл мөрөөдлөд даг. Хүсэл мөрөөдлөд дагч чадах юм бол чи хангалттай их мөнгө олж чаднаа гэж сургадаг штэ тий. Маш олон зүйлүүд энэ зүйлийг хэлдэг. Тэг хүмүүс хүсэл мөрөөдлөд дагдаг юм байлээ л тий. Өөрийнхөө мөнгө олж чадаад байгаа ажлаадаас татгалзаад хэдийн мөнгө бага олж байгаа ч гэсэндээ өөрийнхөө дуртай, сонирхолтой аз жаргал мэдрүүлж байгаа ажлуудаа сонгоо явж исэн маш олон хүмүүсийг би харсан. Тэдгээр хүмүүсийн нэг нь би яахгүй юу вэ гэхээр бизнес хийгээд худалдаа намаа хийгээд явж байхдаа би хангалттай мөнгө олж исэн гэсэн хэдий боловч ямар ч аз жаргал мэдрэхгүй сэтгэлд минь тэр зүйл гоё сайхан санагдахгүй эсэргээрээ сэтгэл минь улам хоосроод улам хүндрээд улам стресстэй болоод идэг байсан. Тэгээд за энэ бол биш юм байна гэж үзээд тэр ажилласаа татгалзаад яг одоо та бүхнийхээ урд ингээд нээлттэй хийж байгаа энэ сүнслэг зам буюу өөрийн мэддэг чаддаг тэр зүйл рүү орсон бусдад энергийн зөвлөгөө өгөөд амьдралын мөн чанарт ойлгосон зүйлүүдээ хуваалцаад өөрийнхөө мэдлэг чадвараас гарсан сургалтуудаа боловсруулад явж байхдаа үнэхээр аз жаргалтай үнэхээр хүсэл мөрөөдлөд дагцсан юм шиг юм мэдрэмжүүдийг авдаг байсан ч гэсэндээ яг хангалттай мөнгө олж чадсан уу гэвэл бас чадахгүй байгаадсан. Тэгэд гайхаад уг нь хүмүүс ч одоо тий сүнснийхаа даалгаврыг биелүүлвэл сүнснийхаа зорилгыг олчих юм бол хүсэл мөрөөдлөд дагах юм бол хангалттай их мөнгө олддог гэжтэй тий амьдралынхаа зарим нэг асуудлуудаас гарч чадахгүй яагаад юм байгаа юм болоо гэд нэг хэсэг бол гайхчихсан. Тэгэд би нэг зүйлийг ойлгосон. Тэр зүйлийг та нартай хуваалцъя гэж бодсон. Хүсэл мөрөөдлөд дагах нь бол чухал. Энэ бол амьдралын маш чухал бодит урсгал бодит мэдрэмж байдаг. Энэ нь бол зөв гэсэн хэдий ч гэсэндээ та зарим тохиолдолд ингээ мөнгө олж чадахгүй олдгоосооч бага олох тохиолдолд гарнаа. Энэ яагаад ингэж байгаа юм бэ гэхэлэр та зүрх сэтгэлээ дагж байгаа нь баяр баясгалыг мэдэрч байгаа. Мөнгө бол энерги. Энерги гэдэг зүйл чинь байнга урсж явах хэвээр. Энэ энерги гэдэг зүйл урсж байгаа тохиолдолд юу болох хэвээр вэ гэхээр үнцнээ бүтээх хэвээр. Та хэдий дуртай зүйлээ хийж байгаа ч өнгөө хийгээд өгчээ. Үнцнээ байлгач ч юм уу тий. Гих тусам ингээд үнцнээ өөрөө бүтээж чадахгүй байгаад бол энерги урсгал гэдэг бас гараад явчт юм бэлээ. Мөн мөнгөтэй холбоотой, амжилттай холбоотой зүйл дээрээ бид бүхэн айцтай хэвээр байдаг. Хүсэл мөрөөдлөд дагсан ч гэсэндээ энэ зам маань зүг болов гэдэг ч юм уу те. Эргэлзээ айц энэ зүйлийг заавал эмчлэх ёстой байдгийн бэлээ. Мөн юмыг хүлээж авах чадвартай болох хин нэгэн таны мэдсэн сурсны чинь үр шимээр ингээд өгж байгаа, зориулж байгаа үйлчилгээндээ зориулж төлж байгаа тэр мөнгийг сэтгэл дүүрэн аз жаргалтай, баяр баясгалтай авч сурах бас маш чухал юм байлээ. Ихэвчлэн хүмүүс ядуу байхыг сүнслэг байхтай андуураад идэг. Сүнслэг хүн зөв хүн чинь мөнгө авах ёсгүй. Бүх зүйлийг өнгөө хийж өгөх ёстой гэх мэтчлэн. Гэтэл төгс гэгэрсэн бяцлаглалын Оошо багш маань хүртэл юу гэж сургасан байдаг гэхээр хүсэл мөрөөдлөө дагна гэдэг нь чухлаа. Гэхдээ амьдралын бодит турсгалаасаа бүгд тасраарай гэж сануулсан байдаг. Ялгаагаа бас хүмүүс ойлгох хэрэгтэй юм байлээ. Тэг зүгээр нэг хүслээ дагах, зүгээр нэг мөрөөднө гэдэг бол хангалттай байт юм байлээ. Харин эсэргээрээ зөвхөн мэдрэмж биш те. Таны хийж байгаа зүйлд бүтэц хэрэгтэй юм бэлээ. Сахилга бат өдөр бүр үнэнч хийх тэр чадвар хэрэгтэй юм бэлээ. Мөн ур чадвараа өргөлж хөгжүүлж байх, эрдэм шамтангой хандах, өргөлж боловсрч байх тэр хичээл зүтгэл хэрэгтэй юм бэлээ. Та хүсэл мөрөөдлөд дагсан ч гэсэндээ хангалттай мөнгөө олж чадаагүй байх үедээ хүмүүс юу гэж боддог вэ гэхээр өөрийгөө буруутгаж эхэлдэг. Юу гэхээр энэ буруу юм бах та, би буруу энергитэй байгаа юм бах та, миний энерги хүрэлцэхгүй байгаа юм бах та, болохгүй байгаа юм бах та гэд өөрийгөө буруутгах, ичих, үнцэнгүй болох энэ зүйлүүд бол танд хэрэггүй. Эсвэргээрээ таны мөнгө буюу хангалттай амжилтанд хүрэх хүртэл чинь маш олон зүйлүүд нөлөөлж байгаа. Жишээ нь эдийн засаг, амьдарч байгаа орны чинь орчин, за таны өөрийн чинь ур чадвар, за мөн сэтгэл зүй, аливаа амны тохиолн бүрдэх цаг хугацаа, за мөн айдас, хүүхэд насны тань итгэл үнэмшил зэрэг гээд маш олон зүйлүүд энэ бүхэнд нөлөөлж байдаг. Авьяасаа мөнгө болох нь ичгүүр бишээ гэдгийг ойлгоно. За үн цэнэ үнэлнэ гэдэг чинь шунал бишээ гэдгийг ойлгоно. За мөн системтэй байна гэдэг нь материаллык зүйл бишээ гэдэг энэ ухаарлуудын ялгааг ойлгож эхэлнэ. Та одоо ч гэсэндээ хангалттай мөнгийг олж чадаагүй байгаа сэтгэлээр унах хэрэггүй. Мөнгөний талаарх дотор гүндтэй байгаа шархуудыг нэг нэгээр нь эдгэх ёстой юм байна. За мөн өөрийгөө илэрхийлэх айдсаа даван гарах ёстой юм байна. Ингээд бүхэлд нь бодож үзэхээр ерөөсөө бид бүхэнд
боловсрох зүйл байгаа учраас, суралцах зүйл байгаа учраас танд шууд амьдралттай нь хангалттай мөнгөтэй нь орж ирэхгүй байгаа. Та хүсэл мөрөөдлөө дагсан ч, сүнсээ сонссон ч гэсэн мөнгөтэй нь яг хангалттай түвшинд очиж чадахгүй байна гэдэг нь та бэлэн болоогүй байна гэсэн үг. Хүнийг сэтгэл зүй, майнд, сүнс бүх зүйл нь бэлэн болоогүй байхад маш их мөнгө, маш их амжилт ороод ирэхээр тэр дээр байгаа амжилтаас хүн доош онохдоо бүр хүнд бүр асуудалтай тулгардаг учраас сүнс танд, зүрх танд хайртай учраас чамд сурах, боловсрох, дахиад хичээх, дахиад жоохон зүйлүүдийг ойлгох шаардлага байгаад байна. Тийм учраас яг одоо жоохон төвччих, жоохон боловсрчих, мөнгөний сахилга батыг жоохон сурчих, мөнгө баг зэрэг хадгалаа сурчих, зөв зүйл рүү зарцуулаа сурчих гэдэг тэр хичээлийг л танд амьдрал хувь тавилан танд заагаад байгаа гэсэн үг. Хэрвээ та энэ хичээлүүдээ ойлгоод бүрэн мэдээд боловсрчих юм бол та үнэхээр хүсэл мөрөөдөл зүрхээ дагж чадсан бол таны амьдрал бол таны хүссэн төвшнгөөс, таны мөрөөддгөөс ч томоор өөрчлөгдөх боломжтой. Ингээд та нартаа амжилт хүсье.